Загасчин загас барихдаа өөрийгөө хөгшинд өгдөггүй биз дээ. Амласан ёсоор бүх нотлох баримт наа чинь байгаа. Цорын ганц гэдэгт би яаж итгэх вэ? Дахиж чамайг ярих юм бол би өгч шүү дээ. Ойлгосноо чи? Бүгдийг дагуулад ороод ир. Эсвэл та хоёрыг салсны чинь дараа болцсон юм уу? Ингээд болзоо дууслаа. Би Цэлмэгийн найз залуу нэ. Өгөөм шиг авчихсан юм шиг байна. Одоо би яах ёстой вэ? Яхаараа ийм тэнэг байж чаддаг байна. Байна. Энэ хурим одоо дууссан. Энэ бүхний эцэс хэн хохирох вэ? Бид чи одоо бүгд одоо ганц ганц бие юм дээ. Чи бас ганц бие юм. Хорвоо хайраар дүүрэн байхад нэг хайр намайг тооцож таараа тийм биз дээ. Хооронд чи хэн чи хэнд хамаатай юм бэ бунтаа?